Урьдаж ухаар аянд нэгдээрэй. Эрхэм та тээврийн хэрэгслээр зорчихдоо аюулгүй байдлаа хангаарай. Тээврийн хэрэгсэл бүрэн зогсох хүртэл суудлын бүсээ тайлаагүйд баярлалаа. Мөн хүүхдэд өөрт нь тохирсон хүүхдийн суудал, суудлын даруулгыг тогтмол зүүж хэвшүүлээрэй. Ирээдүйгээ үргэлж урьдчилан харах мэргэн ухаан хүн бүхэнд бий. Автобусны буудал дээр автобус зорчих хэсэгт хүлээж зогсоогүй биз? Зөвхөн хашлагын гадна талд зорчигч хүлээлгийн талбайд зогссоноор энэ нь таны өөртөө болон бусдад бий болгож буй зөв дадал юм шүү. Ухаалаг дадал бий болсноор замын хөдөлгөөнд аюулгүй оролцох дүрмээ биелүүлж сурдаг. Ингэснээр бүгдээрээ зам тээврийн ослоос урьдчилан сэргийлж чадна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, замын хөдөлгөөний аюулгүй байдлын үндэсний зөвлөл, эрүүл мэндийн яам, тээврийн цагдаагийн алба, урьдаж ухаарах.